олон чухал асуудлуудыг хөндөж байгаа ч гэсэн энэ хууль бол зөвхөн хууль тогтоомжийн хувьдтай холбоо хангаж нөгөө цаасан сууртай баримт шаардах хүн суртлыг халах гэж байгаа юм уу шүү дээ. Захим гарын үсгийн тухай хуулиа амжилуулах гэж байгаа хууль. Босоо технологийн болон техникийн шийдлийн асуудлууд энэ хуулиар зохицуулагдж байгаа юм биш. Бид нөгөө баталсан захим хөгжлийг дэмжсэн багц хуулиудад бичгээр гисэн нэг томьёо наагуулгад бол цаасан эсвэл захим хэлбэрийн аль алиныг хамааруулж ойлгохоор юм заасан байна. Гэсэн хэдий ч бос салбарын хууль дахь нэг бичгээр гиснийг хэрэгжүүлэхдээ зөвхөн цаасан хэлбэрт байгаа бичгийг тооцож ойлгож хвчиж ирсэн. Одоо бүх хуулиудад цаасаар юм уу нэг бичиг авчирж ирнэ гэдэг ингээд заасан. Зарим жишээг дурдах юм бол энэ захим хөгжил харилцаа холбооны яамнаас Монгол Улсад хүчин төгөлдөр мөрдөж байгаа 430 хуулийг судалж үзэхэд зөвхөн бичгээр буюу цаасан хэлбэрээр гисэн агуулгах хувь хэллэгтээ 169 хуулийн 869 хэсэг байгааг тогтоосон байна. Ингээ цаасаар өөр юм биеэр хуулбараар бичгийн хэлбэрээр өргүүлнэ гэсэн энэ цаасан сууртай баримт чиг шаарддаг энэ хуулийн шаардлагуудыг л өөрчилж байгаа юм хууль. Төрийн үйл ажиллагаа ингээ захим хэлбэрээр явуулах хүн хуулийг этгээд төрийн байгууллагаас ахуйлсгийг захимжуулах захим баримтчгийг хүлэн зөвшөөрдөг болох нотлох баримтын хэмжээнд үнэлдэг байх нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор 120 хуулийг нийтийн мэдээллийн тод байдлын тухайд нийцүүлж энэ өөрчлөлт тусгасан. Гэхдээ энэ учрал сайдаа энэ ажлын хэсэг нэг зүйл анхаармаар байна. Гэхдээ нотлох баримтыг хэмжээнд үнэлнэ гэж байгаа шүү дээ тий. Одоо мөн хөрөглөгч өнтер ч гэсэн сайн мэдж байгаа. Нотлох баримтыг захим баримтчгийг үнэлдэг боллоо гэхээр deep fake-ээр одоо ингээд нотлох баримтыг бүрдүүлсэн байвал тэнийг одоогийн хууль хэрэгцээ орчинд одоо хүнийг эрилж болж байгаа юм чи үйл хэлгийж болгож дээ. Тэгээд тэр монтажийг л нотлох баримтад тооцохгүй гэж үзэж байгаа болохоос биш. Тэр чи үргэлжилсэн юм байгаа байхгүй deep fake чинь. Гэх мэтлийн асуудлууд гарч байгаа учраас бас зарим энийг дагуулж хууль тогтоолын төсөл батлах зайлшгүй шаардлага гарч байна. Ийм учраас нэг чиглэл санал хураалт юм нөгмөр байна. Нэрс бүрдтэл. Тийм учраас энэ хэлж байгаа асуудалтай холбогдуулж мэдээлэх зорилгоор нэг хэдэн зүйлийг хэлье гэж бодож байна. Дэлхийд одоо дижитал хөгжил бол өсрөнгөө хөгжиж байна. Бид нүс энэ хууль батлах гэж байгаа хооронд л одоо энэ сарын өмнө GitHub Copilot танилцуулах хийгдсэн кодруудын ажлын бүтээмжийг үлэмж ихээр нэмдүүлэх боломжтой болчих. Шал ондоо болчлоо. Одоо кодрууд чинь баг хиймэл оюухан байдаг болчлоо. Өнөөгдөө хэл Google компани Gemini AI модель аль бисаар танилцуулж байгаа шээ тий. Өнөөдөр зарлагдсан Wikipedia-гийн топ 25 хайлтын нэгдүгээрт ChatGPT жагссан байна. Монгол улс цаашдаа энэ хиймэл оюухан машин сургалт их хөгдлийн дүн шинжилгээг шийдвэр гаргахдаа төлхөө ашигладаг болох цаг үе бол аль хэдийн ирээд бид хоцрогдож байгаа. Өгдлийн санд дэд бүтцийн боломж бүрдсэн гэж үзэж байна. Манай урд өршид гэхэд одоо үндэсний хөгжил шинтглийн хороо одоо хамгийн гол байгууллагынхаа доор үндэсний дата төвчөө байгуулсан байл. Энэ үндэсний дата төвчөө бол өгдлийг нэгтгэх, хуваалцах, хөгжүүлэх ингээ машин сургалт хийх юм бүрэн боломж, машин анализ хийх бүрэн болцоог бий болгож байна. Тийм учраас 21 онд би энэ хөгжлийн талаар ярихдаа бид өөртөө байгаагаа ашиглаулж чадахгүй байна. Бусдад байгааг өөрөө ашиглаж чадахгүй бол таа байна гэж хэлсэн. Энэ яг хөвөрөл давтагдж байна. Бид нэгэд хэлбэрүүдэн цаашаа давж сая энэ улсын хурлын шалгалтын тухай хууль батлагдсанаас хойш энэ хэн шалгалтын ороодын үйл ажиллагаа энэ төр хороогоор нээлттэй сонсгол явж байна. Энэ дээр бол өгдлийн дүн шинжилгээ ашиглаж эхэлснээр авилгал хэлэх хуулийн уламжлалыг олж илрүүлэхэд төвтэй зулж байгаа. Ялангуяа нүүрсний хэргийн хэлтийн сонсголт ашиглаж байгааг бас тохон тэмдэглэе. Ер нь тэр 44 их найдгээд манай зарим хүн алдаатай ярьсан болохоос биш энийг нэг машинаар гурван байгуулгын зөрүү байгаа гаргаж ирээл гайлийн татуурын хилийн мэдээлүүд зөрүүтэй байгааг 6 сард байгуулагдсан нүүрсний ажлын хэсгээс гарч ирээл тэгэл энээс ингээд амжаад гарсан энэ ажил шүү дээ. Одоо энэ шилэн ажиллагааны хүрээнд энэ замбрааг хөгжлүүдийг зөвчилж дүн шинжилгээ хийх ийм боломжийг олох хэрэгтэй. Ийм учраас төсвийн байгаар ундарга хэлж байгаа тэр саналаар одоо гайл татуурын санхүүгийн мэдээллийг ховыргаж хувийн мэдээлэл тамааралгүй болгоод кодлоод тэгээд нийт ил тод болох хадлын чи зааж хэрэгтэй. Нийтийн мэдээлэл тод байлын тухайлбар боломжтой боловч гайлийн газар энэ дээр анализ хийхээр өгдөггүй. Одоо бид нар өчигдөр уржигдөр татварын орчин нийж бүрэн шинжилгээг их хөгдлийн симуляц нөгөө tax benefit micro simulation гэдгээр хийж үзэж хагаад дата нь багахгүй учраас үр дүн буруу гараад байдаг. Ийм учраас энэ үндэсний статистикийн хороо үндэсний дата товыг төшөглсөн их хөгдлийн үндэсний төвчөө эсвэл нэгдсэн төвийг байгуулж төр иргэн хувийн хвшлийг шаардлагатай мэдээлэлээр дүн шинжилгээр ханга тогтолцоог бүрдүүлэх боломжтой гэж харж байна. Нөгөө аж үйлдвэрийн 4-р хувьсгал чинь технологийн 4-р хувьсгал чинь тэнгисээ. Одоо эд зүйлийн интернет ч эндээс л бий болно шүү дээ. Ийм учраас энэ дээр одоо анхаарч
Энийг ер нь тогтоол дагалдуулж гарах хууль тогтоолын төсөл боломжн дээр ингэж гүйцэн босуулах чиглэлж байна. Нийтийн мэдээлэл дот байдлын тухай хуулийн 89-810-д энэ дээр нэг тодтогдол хийж болох юм шиг харагдаж байна. А дагалдуулаад хууль 89-810-ыг хөндөцсөн байгаа. Нийтийн мэдээлэл дот байдлыг ил болгоно гэдэг нь. Тэгээ энэ заалтыг хилцэх үедээ гүйцэн босуулах чиглэл өгөөд тэгээ саяны энэ гишүүдийн ярьж байгаа заалтуудыг нэмж хийгээд ингээд нэг юм дижитал шилжилтэд бүрэн утгаар нь хийх боломжсоолнуудыг нэг ялангуяа их хөгдлийг дата санг одоо бүрдүүлэх байгуулах хэлцүү хөгжүүлэх энэ боломжуудыг нээсэн төр өөртөө байгаа мэдээлэл ашиглаж чадахгүй байна гэдэг маань бол бас бидний маш том сулдал болчиход байгааг харж ажиллая. Ийм чиглэл өгч гэнэ. За ингээд санал хураалт явуулна нэрдээ.